Эрдэнэс таван толгой хувьцаат компанийн хувьцаа түүнд хуваарилагдсан ногдол ашгийг өвлөгчид шилжүүлэх. Монгол Улсын засгийн газрын 2026 оны 154 дугаар тогтоолоор Эрдэнэс таван толгой хувьцаат компанийн хувьцааг эзэмшигч иргэн нас барсан бол түүний хувьцаа түүнд хуваарилагдсан ногдол ашгийг хууль ёсны өвлөгчид шилжүүлэх ажиллагааг 2026 оны 6 дугаар сарын 1-ээс хэрэгжүүлж эхэлнэ. Эрдэнэс таван толгой хувьцаат компанийн хувьцаа түүнд хуваарилагдсан ногдол ашиг 2011 оны 3 дугаар сарын 31-ний өдрөөс хойш нас барсан хувьцаа эзэмшиж байсан иргэнд хамаарна. Өв хүлээн авах нэгдүгээр алхам. Хууль ёсны өвлөгч та 15 89 89 тусгай дугаарт нас барсан иргэний регистрийн дугаарыг кирилл том үсгээр илгээж хувьцааны мэдээллээ шалгана. Хоёрдугаар алхам. Хууль ёсны өвлөгч нь өвлүүлэгчийн нас барсны гэрчилгээг эсвэл нас барсны бүртгэлийн лавлгааг иргэний бүртгэлийн нэг цэгийн үйлчилгээнээс авч гэрчилгээ болон лавлгаан дээр бичигдсэн хаягийн дагуу тухайн баг хорооны засаг даргаас өвлүүлэгчийн хамгийн сүүлд оршин сууж байсан баг хорооны засаг даргын тодорхойлолт. Хүн ам өрхийн бүртгэлийн дэвтрийн хуулбар уг дэвтэр байхгүй тохиолдолд засаг даргын гарын үсэг тамга тэмдгээр баталгаажсан тодорхойлолтыг гаргуулж авна. Иргэний хуулийн 520 дугаар зүйлийн 520-ын 1-ийн 2, 520-ын 2-т заасан ээлжийн өвлөгч өвлөх тохиолдолд төрөл садангийн лавлгааг улсын бүртгэлийн байгууллага дээр иргэний бичиг баримттай заавал биечлэн очиж авсан байна. Гуравдугаар алхам. Хууль ёсны өвлөгч болохыг нотлох баримт бичгүүд хүүхэд нь өвлөх тохиолдолд төрсний бүртгэлийн лавлгаа, эхнэр нөхөр нь өвлөх тохиолдолд гэрлэсний бүртгэлийн лавлгаа, эцэг эх нь өвлөх тохиолдолд төрөл садангийн лавлгаа бүрдүүлэн өв нээгдсэн газрын нотариатад хандана. Хууль ёсны өвлөгч нарын зарим нь өв хүлээн авахаас татгалзах тохиолдолд өөрт хамаарах баримт бичгийг бүрдүүлж өв хүлээн авахаас татгалзах хүсэлтийг өөрт ойрхон байрлаж байгаа нотариатаар тухайн орон нутагт нотариат байхгүй бол нотариатын үүрэг гүйцэтгэгчээр гэрчлүүлнэ. Нотариат чинь холбогдох баримт бичиг бүрдсэн нөхцөлд нотариатын тухай хуульд заасны дагуу өвлөх эрхийн гэрчилгээ бичиж нотариатын цахим системд байршуулах бөгөөд хувьцаа түүнд хуваарилагдсан ногдол ашгийг шилжүүлэх тухай мэдээллийг үнэт цаасны төвлөрсөн хадгаламжийн төвд цахим хэлбэрээр илгээнэ. Дөрөвдүгээр алхам. И-Монголиа системээр үнэт цаасны данстай эсэхээ шалгаж шаардлагатай бол брокерийн компанид данс нээнэ. Тавдугаар алхам. Үнэт цаасны төвлөрсөн хадгаламжийн төв нь үнэт цаасаар гэрчлэгдсэн Эрдэнэс таван толгой хувьцаат компанийн ногдол ашгийг хууль ёсны өвлөгчийн үнэт цаасны дансанд бүртгэж баталгаажуулна. Хүсвэл брокерийн компаниар дамжуулан өөрийн банкны данс руу шилжүүлэн авах боломжтой.